Монгол улсын иргэн бүр үндсэн хуулийн заасны дагуу татвар төлөх үүрэгтэй. Ингэхдээ иргэд ямар төрлийн татвар төлдөг болохыг одоо танд үзүүлье. Иргэн бүр хуулинд зааснаар албан татвар хураамж төлбөрийг төлөх үүрэгтэй. За албан татвар нь ноогдлын дагуу хариу төлбөргүйгээр авах татвар юм. Хураамж нь төрөөс ямар нэгэн үйлчлэл авсныхаа төлөө төлж байгаа татвар. Харин төлбөр нь төр өмчөө иргэнд хэрэглүүлснээхээ төлөө авдаг татварын хэлбэр юм а. Татвар төлөгч шууд зарчмаар орлогын, хөрөнгөний, нийгмийн татхлын 3 татвар, шууд бус зарчмаар хэрэглээний, хэрэглэгчийн төлбөр хураамж хэлбэрээр төлдөг байна. Шууд татвар нь дотроо 7 төрлийн татвартай бол шууд бус нь 9 төрлийн татварыг төлөх ёстой юм аа. Харин иргэн дорж дээр жишээг үзүүлье. Иргэн дорж Завхан аймагт амьдардаг орон нутгийн харьяалалтай тэрээр хэдэн төрлийн татвар төлдөг болохыг харцгаая. Дорж бол аймгийн жирийн ажилтан, за тэрээр хувь хүний орлогын албан татвар, үл хөдлөх хөрөнгөний татвар, авто тээвэр болон өөрийн явж хэрэгслийн албан татвар, за хэрэг дорж буутай бол бууны албан татвар төлнө. За үүн дээр нэмэгдээд нийгмийн даатгалын шимтгэл, эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг төлөх болно. Дорж хэрэг бизнес эрхэлдэг бол аж ахуйн нэгжийн орлогын албан татвар болон нэмэгдсэн өртгийн албан татвар төлнө. Хэрэв иргэн доржийн аж ахуйн нэгжийн орлого сард 10 сая төгрөгөөс их бол орлогын 10% төлөх нь, энэ бол шууд бус татвар юм а. Дорж гайлаар бараа бүтээгдэхүүн оруулах гэж явуулах гайлийн албан татвар, ариг тамиг хилээр борлуулах эрхтэй бол онцгой албан татварын хэрэглээний татварыг төлөх болох нь. Харин ус ой байгалийн нөөц ашиглахаар бол хэрэглэгчийн төлбөр хураамжийг төлөх юм байна. Орлогын хэрэг одоо өөрөө орлоготой байгаа бол орлогын албан татвар төлнө тийм хуугны орлогын хэрэгээ зөвхөн хөдөлмөрийн хөлс аваад ажил олгогчор цалин хөдөлмөрийн хөлс авч байгаа нөхцөлтүүд бол татварын байгууллагын суудгаад явцдаг юм. Хэрэв бизнес эрхэлж байгаа бол өөрөө тэр хүн хэм бол тайлангаа гаргаад тооцоо хийгээд татвараа тэгж төлж яваа. Жилд нэг удаа тайлан гаргана. А татвар ногдох хөрөнгөтэй байх юм бол жишээх юм бол автоэрийн хэрэгсэл байх юм бол тэрийн хэрэгсэл татвараа төлнө тий. А тэгээд тэрийн хэрэгсэл мэдээж тэрийн хэрэгсэл юм бол агаарын бохирдлын төлбөрөө төлнө тэр хүн. А газар эзэмшчих юм бол газрын төлбөрөө төлнө. А үл хөдлөх хөрөнгөтэй байх юм бол үл хөдлөх хөрөнгөний татвар төлнө. Буутай байх юм бол тэр ангийн буу ч юм уу юм байх юм бол бууны татвар төлнө. 2002 оноос эхлэн улсын 6 төрлийн татвар, орон нутгийн 15, нийт 21 төрлийн татварыг иргэд төлж байна. Харин нийслэл хотод амьдарч байгаа иргэн хичнээн төрлийн татвар төлдөг. Хэрэв дорж нийслэлд амьдардаг бол дээрх татваруудыг төлөхөөс гадна түүн дээр нэмэгдээд загаарын бохирдлын төлбөр, автцаа машигсны төлбөр төлөх ёстой. Харин одоогор нийслэлд оршин суусныхаа төлөө төлөх татвар хараахан гараагүй байна.